Life Part 2. Байна. За, мэдээ гарч байна. За, ингээд бид нар ингээд visitor-ыг судалсны үндсэн нэрээс дахиад нэг хамгаалах нэг юм судалсан. Дөрөв дэх шинж тэмдэг нь бол сугандаа өсгөө. Энийг хараа. Сугын шалгаад өстэй байх юм бол хүн байж болно. Өсгүй байх юм бол visitor байж болно. За, энэ бол тэгтээ амар хэцүү л сонголт байна ер нь бол. За, манай хэд байна уу? Чаавас манай өндөр залууг аваа явцсан, ямар харамсалтай юм бэ? За, энд за манай залуу сууж штэ. За, энд тэгтээ 100% итгэж болохгүй те. Энийг шалгана. 100% итгэж болохгүй байгаа. За, юуг нь шалгахгүй? Сугыг нь шалгая. Манай хүн бол хүн бэ нөө. За, чи нанаа ээж, би чамд итгэж байгаа шүү одоо. Энэ охин нь чаавас нөгөө охиныг золиослсон залуусаа. Тэр охин ч угаасаа жоохон ижигтэл байгаад байсан. Би ээжигээ санаатай нэг нэ. За, юу болсныг хэлэлтэй. Би мэдэхгүй байна. Тэд нар ирсэн. Тэгээд ярилцчихсан. Тэгээд тэд нар аавын буруу гэж хэлсэн. Тэгээд тэд нар ааваа гэдэг чинь яас хэцүү юм бэ. За, хоёлаа одоохондоо амар тэгж байгаа ярилцсан, амар хэцүү байх шиг байна. Охиныг хамгаална гэж амласан юм чи одоо яах вэ? Өөр хүн байхгүй юу? Манай гэрт чинь ингэ болчлоо. Бас тэрхий цөөхөл байх, амар гунигтай юм байна. Чинь яана, ямар хэцүү юм бэ? Гунигтай юм бэ энэ. Хөрших байхгүй, залгаж үзсний уцаа аваа наах үү гэсэн чи. Одоо тэр байхгүй. Байшин яалчгүй шатцаан залуусаа. Амар гоё сэтгэлээр хүн байсан юмсан. Одоо тоглож моглоо тий. Өнөөдөр ямар өдөр вэ нэрээ? Одоо ингэ хийх юм болчихлоо шүү дээ. Feeling lonely. За, өөдөж юм бол уцаар яриа. 891 533 руу залгаа. Тэгээд бид нар өөр чамтай найз болох хүнийг холбоно гинэ. Энэ дээр байгаа л үү те. Ийшин залгаж үзэх үү? Найзтай бол. Та нарт 533. Дараад байвал би За, ингээд phone руу үлээд үйлчилгээнд та холбогдлоо. Та ингээд өөртөө тохирсон хүнтэй холбогдох юм аа, хүлээгээрэй. За. Сайн байна уу? Сайн байна уу? Би хэн нэгэнтэй ярих хэрэгтэй байгаа маа. Тэгээд саяхан тохиолдсон зүйлийн талаар би ингээд найзтай болох ч болмоор байгаа ч гэсэн, оролдож байгаа ч гэсэн мэдэхгүй байна. Тэгээд хэн ч надад хариулахгүй байна. Тэгээд би энэ phone roulette гэдэг үйлчилгээг олсон юм л да. Яг гоо энэ ингээд яг чин сэтгэлийнхаа яриаг хийхэд тохиромжтой газар биш байх л та. Гэхдээ надад сонголт алгаа. Яг гоо ингээд танихгүй хүнд ингээд өөрийнхөө асуудлыг ярих тийм ч оновчтой сонголт биш л дээ. Гэхдээ ярих юм бол дээрдэх баха. Тэгээд намайг чи сонсомоор байна уу? За, сонсъё л доо. За, баярлаа, баярлаа. За, тэгээд би өөрийнхөө талаар эхлээд танилцуулъя л да. Тэгээд миний талаар мэдмээр байгаа юм байна уу? За, чи хаана амьдардаг? Хоёр дахь нь болохоор найзууд чинь хариулахгүй байгаа юм уу? За, хоёр дахьын сонгоч. За, тэдэнтэй холбогдмоор байгаа ч гэсэн яаж гэдгээ мэдэхгүй байна. Одоо энэ cataclysm гээд болох зүйл, одоо энэ бүх зүйл эхлэх үед тосгоноос явцсан юм аа. Тэгээд одоо яаж холбогдохоо мэдэхгүй байгаа юм байна. За, яагаад чи ганцаараа явсан юм те? За, уг нь манай сайн найз надтай хамт явах гэжсэн ч гэсэн тэр явж чадаагүй юм аа. Тэр ихтэй надад сайн байсан гинэ. Тэр надад амар гоё дэмжлэг үзүүлдэг байсан. Санаа тавьдаг байсан. Тэгээд би нэг мэтгэд буцаагаад би ч гэсэн түн тарьдаг гэдгийг анзаарсан юм л та. Юу вэ? Эрэгтэй юм, эмэгтэй юм? Ер нь хэдэн яриад байна. За, тэгээд өөр мэдээлэл өгсөнгүү. Одоо чиний ээлж гинэ. За, би өөр талаар нэг ярмааргүй байна. За, ганцаарч чинь гэж хэлчихэ те. Ганцаарч. Энийгээрээ. За, одоо би өөрийнхөө талаар ярьж эхэлж шүү дээ. Өөрийнхөө аавтай тийм жоохон хэцүү харилцаад байсан. Хоёр дахь нь болохоор би түүний үзээ ярьсан. Эхнийхээ хэлж чинь. За, тийм байна. Энийгээрээ нааваас нүлцсэн байж. Гэхдээ энэ хоёрын харилцаа нь бол тийм ш таатай байгаагүй юм. За. За, энийг хүнтэй ярилцаад яг нөгөө хүнийхэн талаар товч хэлэхэд бол тосгоноос явсан юм байна энэ зүйл эхлэхээс өмнө. Тэгээд явсныхаа дараа энэ зүйл болсон чинь буцаад тосгоныхонтой холбогдож чадахгүй, найзуудтай холбогдож чадахгүй байгаа юм байна. Тэгээд түүнд бас нэг сайн найз байсан. Тэгээд тэр нь өөрт нь сайн болж эхэлсэн. Тэгээд буцаагаад тэр өөрөө сайн гэдгээс мэдэрч эхэлсэн. Тэгээд буцаагаад миний талаар асуусан чинь би анх удаага өөрийнхөө талаар мэдээлэл олж мэдчихээн. Аавтайгаа эвгүй харилцаатай байсан, үзэн яддаг байсан юм байна. Тэрийг хальт хэлж чинь. Тэгээд болчлоо. Ер нь бол товчхондоо. За, energy байгаа дийдэг. Яг уу унтахгүй шүү дээ одоо энэ чинь. За, энийг шалгах та бас охиныг нь. Сугыг нь шалгахгүй, юу нь шалгахгүй. Сугаа шалгуулахгүй. За, тэгвэл өөр юм шалгах та. Гарыг нь шалгах чи. За, цэвэрхэн гартай, ариун цэврийн шалгалт оруулсан. За. За, нэг energy үлдлээ. Нэг energy гээ юун дээр, энэ дээр ашиглах уу? За, би бороод итгэдэг. Тэгтээ гарыг нь шалгах чи. За, гайгүй нөө. За, та хоёрт би яг 100% итгэж байгаа шүү заяо. Тийм болохоор орой болгоё. Орой болтлоо тий. За, нүдэд эхэлсэн, тилт тилт. Чаавас. Манай хөршийн байшин шатцаа. Өөх, гадаа тэгтээ тэнгэр юу харагдчих. Тэнгэр дээр нөө юу харагдчих. Юу гэдэг лээ? Туйлын туяа харагдчих шүү дээ. Чаавас уйлэлх. Чаавас яс хэцүү юм. Йоо, нөгөө нэг цэргийнх нь гавлаар нь ингээд зүгээр ингээд зоогоо орхисон байдаг юм шиг амар юм бэ те. За, энэ талын цоогоор харах амар амар айцтай. Нөгөө FEMA гийнх чи ирсэн шүү дээ. Нөгөө нэг аллагын талаар судалгаа хийгээд явж байна FEMA гийнхаа. За, үүдэнд ирч вэ. За, хүүе, дахиад хүн авч явах гээд байгаа юм биш үсттэй. Авч явсан хүнээ хизээ авчрах юм. Тий. Авч явсан хүнээ хизээ авчрах юм. Буцааж авчирна гинэ. Удна гинэ. За, хоёр дахь сонгочоо дахин хүн авч явах гээд би хүн хүмүүргүй байна. Хүүе, зүгээр аваа явчихдаг наац. Зүгээр авч яваад идэгсэн. Ёо, ямар лайтай тэлттэй юм бэ? Энэ үед би ганцаараа байх юм бол намайг шууд авч явах юм байна. Энэ үед би ганцаараа байх юм бол азар, ямар азар хоёулаа юм те. За, чи тэр өмсгөлтэй залуугийн талаар, хувцастай залуугийн талаар юу гэж бодож байна? Тэр бол зүгээр ажиллаа хийж байгаа шүү дээ. За, би юу хийж чадах зүйлээ хийж байна. Чи өөр юу хийж чадах юм? Чиний зогсоож чадах ганц зүйл бол зүрхний цохилт гэнэ. Ямар амар юм бэ? Сонсч чи. Чи ганцаар байна уу? Би ганцаараа биш ээ. Юу? Нохоонууд одоо дэлхийг эзэгнэ гэнэ үү? Амьдрал өөрчлөгдсөн. Буцаад эзэж тэр юмдээ очихгүй. За, дараа уулзахад илүү сонирхолтой байна гэж найдаа гинэ. Амар эвгүй юм байна. Хоёр хүнтэй байх бол safe биш юм байна, guys. FEMA-гийнх нь хүчээр хүн авч яваад байна. Тэ, одоо чинь яг ганцаархнаа биш ээ, дахиад нэг хүнтэй байж явах, тэрийг нь аваад явчихвал хойноос нь саяных ирүүл тэгэл дуус. За, амьд гэж үү? Санийх зүгээр эсэн үү? Зүгээр ах шүү. Зүгээр үү? За, энэ хоёрыг шалганаа. За, чи зүгээр үү? Хүүхд, тэр хүүхд чи ирэн да. Аа, тэр ядарч байгаа хийс ч шиг үү? Энэ охин биш байсан юм уу? Ямар амар юм бэ? За, тэнд ийм зохиолдоо тэр амар хэцүү байгаа. Заримдаа би ийм зүйл тохиолдсонд өөрийгөө буруутгах юм да. За, энэ хоёрыг шалгана. Нуух зүйл байхгүй, шалга шалга гинэ. За, сугын шалгана. За, хар хар гинэ. Үстэй байна те. Охины шалгаж марах юм. Биш, хүүхдийн дахиад шалгана. Шүдийн шалгана. Цагаан. Яагаад та нар цагаан шүдтэй юм бэ гэснээс за, энэ охиныг ч нэг шалгачих уу. Зургийг авчна. Гайгүй юм шиг те. Гэхдээ одоо ганц охины буудалтай нь шүү дээ. Ямар хэцүү юм бэ. За, радион дээр ямар нэг юм болж гинөө. Dispatch байна. Quarantine zone-ыг шалгаарай гинэ. Код 51. Энэ радиогоор нөгөө нэг FEMA-гийнх нь хоорондын яриаг сонсоод идэм шүү ер нь. Тэгдэм шиг байна те. За, унтъя да. Нэг хүн авч явах хүн дээ. Авч явсан зөв штэ. Авч явсан хүмүүсээ буцааж өг. За, чи ийм шаардлага тавих хүн биш шүү гэнэ. За, ингэ хүчээр шууд хүн аваад явах юм байна л да. Энэ бүхэн хэр удаа үргэлжлэх юм бэ? За, тэгээ суралцж байна. Тэгээ бид нар цаад болохгүй байхыг хүсэж байна. Хизээ бүх зүйл болох хэвийн болохыг бид нар хэлж мэдэхгүй байна. Гэхдээ бид хин нэг шалах хэрэгтэй байна. За, тэгээ би дахиад чамд хүн өгөх юм уу? Энэ одоо хоёр хүн авч явна гэж. Өгөхгүй. Өгөхгүй. No, I'm done. Өө, энэ хоёрыг аваа явчихж байгаа юм уу те? Манай эхнэрийг аваа явчлаа. Хүчээр. Аа, за. Аа, ингэж орж ирж энэ тэр те. Yes, your house is perfect. Би мэдэрч байна. За, тэ, юу мэдэрч байгаа? Үхүүлэх гинэ. Оо, за, чамайг оруулахгүй. А, хэр хүн энд үхнийг мэдэхгүй ч гэсэн юу нэг хүчтэй нэг юм. Энерги. За, би нэг уусаас оруулахгүй. Энийг зүгээр оруулахгүй. Энэ ямар ядраатай байна. Шалгах гэж ядраатай юм, оруулахгүй. Одоо байшинд чи хоёр хүн байгаа. Тэр хүүхэд найчуу тэгтээ. Буутай хүн. Өө, нөгөө нэг гадаа байсан хүн биш, нөгөө нэг insane гэдсэн. За, яасан зайгаа барьж ийн надаас гинэ. Буутай хүн оруулмааргүй байх юм. За, хин юм бэ чи? А, за, энэ хавийг цэвэрлээд явж байгаа хүн гинэ. Бусдаар бол чи миний талаар олон юм мэдэх шаардлагагүй. За, гарданд чинь байгаа юм шүүр үү гинэ. За, хөгжилтэй байх нэ. За, тийм ээ, тийм шүүр. За, энэ шүүрээрээ тэгээд би юунуудыг цэвэрлээд явдгаа. За, тэгээ яагаад чи энд байгаа? За, чи асуух асуулт асууц, одоо би асууна гинэ. Хөршид чинь ямар нэгэн зүйл, хөршийн байшин чинь ямар нэг юм болоод байна уу гинэ. За, FEMA-гийнхан хүмүүсийг авч яваад байгаа. Гэхдээ ягаад тэд нар ирэхгүй байгааг би ойлгохгүй байгаа. Тэд нар юу хийж байгаа тэд нар мэдж байгаа. За. Тэгэхгүй энэ сони харилцаараа олж байгаа дуусчлаа. Хүй. Катя юу? Саад болсон, дуушлаарай л да. Гэхдээ танд зав байхгүй. Би жоохон гимтэй санагдаад байна. Гэхдээ ярилцаж болох уу? За, юу болсон юм? Хаягдсан хүүхдүүдэд тэтгэл найдвар өгөх гэсэн юм аа гинэ. За, нэг хүүхдүүдийг хамгаалдаг байсан чинь хамгаалж чадаагүй юм шиг байна. Хүүхдүүдэд юу тохиолдсон юм? Тэд нар үхсэн. Галж чадаад үхсэн. Хүчээр тэрийг харуулсан. Тийм ээ тий. Амар юм байна. За, оруулчих та. Одоо ер нь яаж хийж байгааг жоохон хүн орохгүй бол маргааш баларх гээд байгаа хэдүүлээ. Өөр хүн бол гаргахгүй. Өөр хүн бол гаргахгүй. За, тэгвэл өөр яваа. Өөр хүн бол гаргахгүй. Одоо угаасаа Бичлэг таалагдсан бол subscribe дарахаа мартуузай. Тэгээд хэдэн subscribe дараасай бол би илүү олон бичлэг хийн шүү. Тэгээд намайг дэмжээрэй. Баярлалаа.